Худалдаа хөгжлийн банк үүсгэн байгуулагдсанаар Монгол улс арилжааны банктай болов. Монгол улс шинэ үндсэн хуулиа баталсан түүхэн мөчид бидний хэрэглээнд Visa кредит карт нэвтрэв. Венесуэл улсын халтар царайд киног улсаараа үзэж байхад бид гадаад улс руу мөнгөн гуйвуулах хийдэг болов. Монгол үндэстний бахархал уртын дуу ЮНЕСКОд бүртгэгдэх мөчид бид хэдийнэ ATM-тэй, пос машинтай болсон байв. Монгол улсад анх удаа эргэтэн шилжүүлэх мэс засал хийгдэхэд бид ч бас анх удаа олон улсад бонд гаргав. Монгол хүн олимпийн аваргаар тодорсон бахархалт он жилүүдэд бид Монгол улс Боингтэй болох боломжийг бүрдүүлв. Монгол улсын эдийн засгийн түүхэн өсөлт тэлэлтийн үед бид гадаад улсад салбартай болж байв. Монгол хамтлаг дэлхийд танигдах үед бид банкны бүх төрлийн үйлчилгээг онлайнаар үзүүлдэг болсон байв. Дэлхийд даяарх эрүүл мэнд эдийн засгийн хямралын дараа бид Брито Happy Art-аар аз жаргал, эрч хүч, гэрэл гэгээг буцаан авчрав. Монголчууд анхны хувийн хиймэл дагуулаа сансарт хөргөхөд бид Монгол улсыг дэлхийн төлбөр тооцооны системд дахин холбов. Монгол залуусын нүдэнд нь гал, зүрхэнд нь зориг сэргэсэн энэ цаг мөчид бид ч бас итгэл бадраасан их амжилтаар урагшилж байна. Хөгжил дэвшилт хамтдаа. Худалдаа хөгжлийн банк.